хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх гээд авилгалтай тэмцэх үндсэн хөтөлбөр байвал болдгоо. Хариуцлага гэдэг юм бол ерөөсөө энэ чих үргү утгатай шүү дээ. Ажлын хариуцлага тэгэл ингээд явуудах юм бол маш их. Тэгэл авилгалтай тэмцэх хариуцлага тэмцэхдээ ч хариуцлага шударга ёсмос ч бүгдээр орчихгүй нэг ийм ойлгомжгүй хаягтай байгаа гэдэг талаар бид бас энэ бүлгийн төр дээр яриад энэ ямар учиртай юм л гэдэг. Энийг нэг нэр усын жоохон өөрчилж болохгүй мө гэсэн нэгдүгээр асуулт. За хоёрт нь би эртдээ бас асууж ирсэн өнөөдөр энэ дагуу яг сая тэр зээл олон улсын байгууллага хандлагч орнуудын зээл туслан төслийн хөрөнгө гэсэн. За энийг бол сая хариуцчих шиг боллоо. Энэ олон улсын шинжээчдэг урж ажилуулад тэдгээрийн өгсөн зөвлөмжийг хэрэгжүүлэх. Би эртдээ бас асуусан юм аа. Зөвлөмжийг хэрэгжүүлэх юм уу? Зөвлөмжийн дагуу одоо хамтран ажиллана гэдэг юм уу? Ингээд хэрэгжүүлнэхээр гадных нь бидэн зөвлөдөг, тэрийг хэрэгжүүлдэг болчиход байгаа юм л да. Тэгээд энэ нэг үгсгийн хөтөлбөрийн 4-р зүйлийн 4-1, 11, 2 тэгээд ийм байгаа. Энийг эртээд асуусан яг энэ чигээр л оруулаад ирсэн байх шиг байх юм. За хоёрт нь бол энэ дээр бас их олон байгаа. Бүх зорилтууд дээр нь бол хөтөлбөрийн бүх зорилтууд ил тод байх, ил тод байдлыг хангах, ил тод байдлыг нэмэгдүүлэх тухай орсон байгаа юм аа. Ил тод гэдээ баах орсон. Тэгэхээр ил тод байдлын зарчмыг хэрхэн үнэлж дүгнэх, хэрхэн хариуцлагын механизмыг тань уялдуулах чиглэлээс юм ороог байгаа. Энийг бол одоо ингээд тодорхой олгож өгөө гэж гэсэн нэг хоёр дахь асуулт байна. За хуулийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд ингээд би эртээ ч асууж ирсэн өнөр баяр зөвлөх өнөөдөр дахиад л хариулж ийн л да. Авилгалын эсрэг хуулийг Монгол Улс руу мөрдүүлэн ажиллаж байгаа авилгалтай тэмцэх газар байгаа л да. Өнөөдөр авилгалтай тэмцэх газараас бол нэг соён гэгээрүүлэх чиглэлийн нэг эмэгтэй төрүн чи ирж ирсэн, өнөөдөр чи ирж ирсэн. Одоо энэ хөтөлбөр бол ерөнхийлөгчийн зөвлөх оруулаад энийг хамгаалаад ингээд энэ бол тэгээд цаашдаа хөтөлбөрийг хэрэгжүүлэх хяналт тавих эрх үүргийг үндэснэг аюулгүй байдлын зөвлөлийн дэрэгт ажлын албаар дамжуулан хэрэгжүүлэхэд тусгсан байгаад байгаа юм аа. Тэрийг би эртээд бас асууж ирсэн. Тэгээд энийг энэ ч одоо яг ийм байгууллага байж байхад одоо авилгалтай тэмцэх газар гээд бүр том ерөнхий газар гээд байж байхад энэ хүмүүс ч хариуцах ёстой шүү дээ. Тэгээд ахиад нэг хөтөлбөрийн ингээд одоо ажлын давхар болгочоод байна л гэдгийг би ерөөсөө эртний тайлбарлаас ч ойлгоогүй, одоогийн тайлбарлаас ч ойлгохгүй байна л да. Тэгээ уг нь бол дагнсан байгууллага нь байгаа бол хөтөлбөрийн хэрэгжилтийг улсын хурлын өмнө мөн ерөнхийлөгчийн дэрэгдэх зөвлөлд ажлын хариуцсан тайлхнаар зохицуул тэйвэл оновчтой юм санагдаад байгаа юм аа. Тайлхнаар зохицуул тэйвэл тайлгнаж. А тэгэхгүй бол ингээд энэ авилгалын асуудлыг чи ингэж хариуцаж ажиллаад байгаа нь ямар хөөд ингээд. За хөтөлбөрийн хэрэгжих хугацаа 3-3 жилээр ингээд төлөвлөсөн байгаа. Энэ манайх чинь ер нь яг 3-3 жилээр төлөвлөдгийг нь ер нь яг ямар агуулгаараа 3 гэсэн тоог олж ингэж хэрэгжүүлж одоо эн чинь нөгөө 4 жилийн хугацаатай байдаг яг 3-3 гэдэг нь одоо ямар агуулгаар энэ тоог гаргаж ирсэн юм бол өнөөдөр зөв хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. За нэрний хувьд бол яг хав энэ хөтөлбөрийг бид нэр яг өргөн барихаас өмнө хууль чимэгтэй шүдэ холбоотой хамтраад нэг Монгол Улсын 21 аймагт 60,000 орч гаруй иргэдийн дунд хилцүүлсэн. Тэгэхэд бол ямар санал гарч ирсэн гэхээр энэ авилгалтай тэмцэх гэдэг чинь бас хариуцлагатай холбоотой, шударгасыг бичүүлэхтэй холбоотой. Үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дээр нь шударгасны зарчим, арчсаасны зарчим, хууль дэлгэх зарчим ч өөрөө хамт явж байна. Тэгэхээр энэ юмтай нь ууж өгч гэсэн санал гарч ирсэн учраас бид нар бас тэр саналыг нь тусгах үүднээс энэ нэрийг бол бас сонгосон юм аа. Нөгөө талаа бол мэдээж авилгалтай тэмцэнэ гэдэг бол зөвхөн энд бол авилгалын гимтэргийн асуудал биш. Энэ өөрөө авилгалаас урьдсан сэргийлэх нөгөө авилгал авахгүй байх тийм төрөө албаагчтай болох, тийм нийтийн албаагчтай болох гэдэг олон асуудлууд өргөөрөөтэй хардаг учраас энэ явж үж энэ ард хариуцлах асуудал нь хамт явмаа. Энэ хоёр бол бас нэг зосны хоёр тал юм байна гэдэг. Тэгэхээр нэрэн дээр ингэж оруулсан юм аа. За дээрэс нь ил тод байдлын хуультай уялдуулах гэдэг талаар үнэхээр энэ ил тод байдлын чиглэлээр манайд хэд нэлээд олон хуйлууд бий л да. Одоо шилэн дасны хууль, мэдээлэл ил тод байдлын тухай шүү дээ. Энэ хуйлуудтай мэдээж энэ хөтөлбөр батлагдсан улсын хурлаар хэрэв батлагдаад ах юм бол уялдуулах энэ хуйлууд дээр илүү тодорхой болох энэ тийм нэмэлт өөрчлөлт хийж ингэж уялдуулах шаардлагууд гарнаа. Энийг бол тэр батлсны дараа бол хийгдэх байхаа гэж ойлгож байгаа. За дээрэс нь
олон улсын шинжээчдийн зөвлөмжийн хувьд бол яг ийм байгаа юм. Зөвлөмжийг авах хэрэггүй нь үнэхээр Монгол улсын өөрөөх нь бүрийн их асуудал. Гэхдээ зөвлөмжөө бол өгдөг. Энэ зөвлөмжүүд нь бол гоорд ажлыг сайжруулах. Ари хэрэгжүүлэх гэдэг томьёолыг би таньд санаа гэж чам. Бид нар өөрчлөлт хийхээр нөгөө өргөн баригдсан дараа бол бид нар засвар их боломж байхгүй. Нөгөө байнгын хооронд орсон. Одоо байнгын хоороос нааш орж ирсэн. Бидний хувьд бол нөгөө та байнгын хоорондын сандыг хэлж байгаа. Энийг өөрчлөлгээж бидний хувьд тийм их мэдлэл байхгүй учраас энэ бол яг хуулийнхаа дээгэр хэрвээ хэл зэгсгэн дэмжигч юм бол анхны хэлцүүлэг дээр бол нөгөө найруулга өөрчлөлт хийхэд бол тэнд хийж болох юм байна л гэж ойлгож байгаа. За үндсний хэлбэрийн зөвлөлийн ажиллагаа бол нөгөө мэдээлэл авч гол нь координац хийхэл тийм чиглэл юм ба. Тэгэхээр энэ ямар ч тэхэр нөгөө манай улсын хурал үндсний хэлбэрийн үйлчлэмтэй шинжилэн батлсан. Тэрэн дээр нөгөө дотооддын хэлбэр гэдэг дотор нь өөрөө бас авилгалтад тэмцэх чиглэлийн бодлого суудсан явж байгаа. А нөгөө талаас нь зөвхөн авилгалтад тэмцэх газар тэр мэдээлэл нэгтгэж авах нь эрхийн нөхч ихээр энэ нөгөө хөтөлбөр ба нөргүүрэтэй нөгөө нэгэнт Монгол улсын хэмжээнд цар хүрээнд байгаа учраас шүүхэн байгууллага, прокурорын байгууллага, өөр бусад олон байгууллагууд байгаа учраас энэ өөр авилгалтад тэмцэх газар бас шүүх прокурор хэдэнгээд өргөн хүрээнд мэдээллийг авч нэгтгэдэг газар нь гэж харах нь жоохон эрх мэдлийн хуваарлт чиг үүргийн талаас сонирхолтой биш юм байна. Тэгэхээр үндэсний айлгуулын зөвлөл бол мэдээллийг нэгтгэх талаас нь тэр үндэсний айлгуулын үзлэрэмтэлтэйгаш нийцэх юм байна. Ер нь бас нөгөө өргөөрөө нэгтгэж нөгөө төрийн бодол гол шийдвэр гаргаж юмсыг зөв мэдээлэлээр хангах гэдэг талаас нь тэндээ гол мэдээлэл нэгтгэдэг бүтц нь байвал оновчтой юм байна л гэж харсан юм а. За 3 жилийн хувьд бол яг манай өмнөх хөтөлбөр шууд 8 жил байсан. Тэгээд ихэнх улсуудыг хараад хахад нэг 2-3 жил байдаг. Тэгээд нэг нийт хугацаа нь 6-7 жил байдаг. Бид нар нэг жишгийг бариад 3 жил гэдэг нь бол нөгөө засгийн газар энэ хөтөлбөрийг жил болго хэрэгжүүлэх үйл ажиллагааны нарийвсан төлгөөг батлаад явдаг юм лээ. Тэрэндээ эргээ хэрэгжилтэд ингээд үнэлээд явдаг. Хариуцах хэлснэ зоогоод явдаг юм лээ. Тэгэхээр бол 3 жил эхний үеиштэй 3 жил хараад жил болгон бол засгийн газар хэрэгжүүлэлгөө батлаад явдаг. Ингээд явах юм бол нөгөө эргээд эргээд хөтөлбөр хэрэгжилт болсон дараа үнэлэх талаас илүү тийм үр дүнтэй байд юм байлаа. Тэгээд тэр жишгийг нь л барьсан юм аа л гэдэг хэлэх гэсэн. Тодруулъя. За тайлбарыг ойлголоо. Тэгэхээр энэ зүгээр хэрвээ хил зэхэсгэн өнөөдөр шийдчих юм бол энэ дээр нэлээ детальчилж ярьж зас сайжруулах юм, нэр уснасаа хоолоо сайжруулах юм байх шүү гамаа. Тухайлх юм бол би одоо нэгэнтээ одоо төрийн нэг чиг үүрийг хоёр газар давхардуулахгүй байхын тулд дагнсан байгууллага байгаа. Тэгэхээр улсын хурал авилгалтад тэмцэх газрыг чинь баталдаг. За ерөнхийлөгчийн дэргэд санаал гар ургадаг. Тэгэхээр ерөнхийлөгчийн дэргэд болон улсын хурлын өмнө энэ хөтөлбөрийг батлсны дараа тайлгнаад л явуучвал болмор юм шиг санагдаад байгаа юм л да. Тэгэхээр энэ явцын дунд бол эдгээр болон бусад одоо бүгдийг ингэж хамаж шимсэн нэг юм хөтөлбөр харагдаад байгаа учраас зарим нэг зүйлүүдийг хилцээд эхлэх нь шийдчих юм бол дараа нь сайжруулах зүйлүүд гарах байхаа л гэж бодож байна. Тэмбэрлэг шүү. За баярлалаа. Авилгалтын тэмцэх үндэсний хөтөлбөр гэдэг маань эдгээр үндэснийх учраас гэхдээ энэ маань ерөнхий байна гэсэн үг шүү дээ. Тийм учраас энэ өөр их тодорхой хөтөлбөр байх хэрэгтэй.